төрөлсг ерөнхий сайдын засгийн газрын хамгийн эмзэг цэг энэ боллоо шүү. 2.8 их найг төргөөр Монгол Улсын бүтээн байгуулалттай холбоотой мөн Монгол Улсын ард иргэдийн амжилтанд нөлөөлөх үс хэмжээний олон олон асуудлуудыг шийдвэрлэж болох байсан гэдгийг та ойлгож байгаа хаа. Дотоод өөр авдлага өндөр хүүтэй арилж ааны банкуд бол мусдын хүүсрээс авсан дотоод өөр авдлагыг барагдуулсан гэж яриад байгаа. За үзүүлэлтээр бол дотоод өөр авдлага одоо буурсан үзүүлэлт бол харагдаж байгаа. Гэхдээ энийг өнөөдөр Монгол Улсын засгийн газар сайндаа биш олон улсын валютын сангаас авч байгаа урт хугацааны баг хүүтэй зээл за түүгээр одоо дотоодын одоо өндөр хүүтэй богино хугацаатай одоо нэ өр зээлийг одоо дарж барагдуулах замаар энэ ажлыг бол хийсэн байгаа. Өрийн асуудлаар бол нэг юм дээр анхаарах хэрэгтэй юм шиг байна. Бид нэр дотоод өрөө бол бондынхаа өр өндөр хүүтэй банкны өрийг бол хааж байгаа нь үнэ. Энэ хасагдсан нь сайн. Тэгвэл энийг орлуулж байгаа чинь баг хүүтэй чинь гадаадын өрийг нэмэгдүүлж байгаа гэдгээ таанад ерөөсөө ярихгүй байна. Төрийн албан хаагчдад тэр 300 сая төгрөг өгдөг гэдэг энэ асуудал бол сангийн сайдын буруу, сангийн сайдын буруу. Энэ ч одоо ард түмнээ авилгадах ийм л бодлогын нэг. Нөгөө нэг удаагийн тэтгэмж утга учиргүй халамжийг хатгаруулна гэдэг энэ юмыг бол одоо энэ засгийн газар хөрөлсөх ерөнхий сайдын засгийн газар Хөрөлбаатар сангийн сайд маань одоо ингээд энэ чинь нийгэм хүлээж авахгүй шүү дээ. Ард түмэн хүлээж авахгүй. 54 тэрбум шүлэг шүү дээ. 54 цэцэрлэг сургууль барих мөнгө шүү дээ.